Сайн байцгаана уу? Миний анхны хийсэн богинохон бичлэг маань маш их хүмүүс үзсэн. 2 3 өдрийн дотор 4 500 хүн ч үзсэн. 5 600 хүн үзсэн байна. Богино хоёр бичлэг, нэг нь бол зүгээр эвлүүлэг, нэг нь бол богинохон бичлэг байсан. Тэгээд энэ бичлэг маань маш их олон хүн үзсэнд нь урамшаад бас арай уртхан бичлэг оруулъя гэж бодлоо. Тэгээд юуны өмнө өөрийгөө танилцуулсны дараа танилцуулсан бичлэг оруулъя гэж бодлоо. Тэгээ миний нэрийг Наран Туяа гэдэг. Их эмчийн мэргэжилтэй, хүний их эмчийн мэргэжилтэй. Одоо бүгд найрамдах Солонгос улсад амьдарч ажилладаг. Монголд бол мэргэжлийнхээ дагуу дотрын эмч, өрхийн эмчийн мэргэжилтэй, энэ мэргэжлээрээ 25 5 6 жил ажиллаад, тэгээд тэтгэвртэй гараад Солонгос улсыг зорьсон. Солонгос улсад ирээд янз бүрийн ажил, янз бүрийн газар ажиллаж үзсэн. Тэгтээ голцоо буудлын ажил хийж байгаа. Энэ бичлэгээ би микрофонгүйгээр зөвхөн бичлэгээрээ хийж байгаа учраас тодорхой хэмжээний чанарын шаардлагагүй байгаа болов уу гэж бодож байна. Гэхдээ ер нь YouTube дээр бичлэг оруулж ямар нэгэн сэдвээр бас хүмүүс хэрэгтэй юм оруулжээ гэсэн бодол төрөх болсон. За, тэгээд ер нь яагаад ийм бодол над төрсөн гэхээр бас Золбоо ТV, ер нь янз бүрийн YouTube-ийн бичлэг сувгуудыг, тэгэл телевизийн бичлэг сонирхож үзчихээлээ. Солонгост ирснээсээ хойш ялангуяа арай Монголд байсныхаа бол цаг зав нь бага ч гэсэн, гэхдээ цаг зав гарах үедээ ч юм уу, эсвэл ер нь тэгээд нэг ямар нэгэн мэдээллийг social оос олж авъя гэсэн үүднээс бол их сонирхож үздэг болсон. Тэгээд энэ YouTuber гэдэг бас хүмүүс байдаг бас гэсэн ойлголт бас ойлгож авлаа. Тэгээ ялангуяа Золбоо ТV-г бол сүүлийн хэдэн сар нэлээд үзэж байгаа, их сонирхож байгаа. Тэгээ энэ залуу бол их их хүнд хэрэгтэй мэдээллүүдийг өгдөг. Тэгээд эдгээр өдрийн өмнө 6 жилийнхаа ойг тэмдэглэж байна Золбоо ТV-гээ. Тэгээ өөрийнхөө бас хийсэн ажил, мөн авж байгаа цалин ярихаар нь бас энэ мөнгө олж болдог юм байна гэдгийг нь бодоод энэ юу, энэ YouTube гэдэг юмд бас ажиллаж үзье. Бичлэг оруулж үзье. Ямар нэгэн юм хий гэсэн сэтэл төрөөд тэгээд анхныхаа богино бичлэгийг оруулсан байгаа. За, цаашдаа бас хичээнэ. Олон үзэгч, олон үзсэн хүмүүстээ маш их баярлалаа. Маш их урам авлаа. Тэгээд бас надад like дарж өгөөрэй гэж хүсье. Цаашдаа би бодож байгаа ярих гэсэн юм байгаа. Тэгээд эрүүл мэндийн талаас өөрийнхөө мэддэг юмаа бас ярил зүгээр болов гэж бодож байгаа. Тэгээд өшөө бас юм судалнаа гэж бодож байгаа.